Ja, wir gerade ein extra Bett, Ben. In der Mannheime, Ben. Ich schlage dich denn. Dein Leibchen ist doch ein König, Ben. Da müssen wir noch nicht durch, Tadol. Dein Mannheit. Genau. So, noch so, komm ich hin. Dein Doch, Jota. Ja, genau, gut, Tadol. Санаан дараа. Бара алж штэ. Алж штэ залуу мэн. Хартай. Үнэн ээ залж штэ. Алж штэ залуу мэн. Мэн. Өөх чин уу амар дуулж штэ. Алж штэ залуу мэн. Зайлаа биш. Өчиг бичгэн дээр хараалж болохгүй. Yeah. Тэр манаас сургуул байна. Чи яасан тэнд ажиллаад байгаа юм? Аа, энд бүр болт юм уу? Тэр. Явчин. Гитуга явчин. Нэг охин байсан хайх. Нэг гитуга явчин. Та бэчи. Гитуга явчин. Батлаад ирэв юм аа. Яга гатлын гатлын өндөр өндөр өссөн юм аа. Ой. Хин имээ байхад бол хий чи үзэж чадахгүй. Тэв үстэй. Мэдээ. Яа энэ өндөр одоо вэ? Нэг тийм энэ өндөр. За энэ өндөр юм. Тус ба талс нуулаа. Бидний сабад орой. Бай.